сэргийлт тарих хөтөлбөрт би анх удаагаа сууж байна. Ер нь бол багшийнхаа хөтөлбөрт бол одоо хоёр дахь удаагаа сууж байна. Хэм сурж авлаа? Юу сурж авсан гэхээр хүн бол ер нь тархиа одоо өдөр тутам тогтмол одоо ажиллах юм, шинэ юм сурах, шинэ юм мэдэх тийм ээ. Юм чэжлэх, тогтоох, унших гэдэг дадлыг бол ингэж хэвшүүлэх юм бол ирээдүйд одоо тэр нэг марталт гэдэг өвчнөөс одоо урьдчилсан сэргийлэх боломжтой гэдэг би аягаас ойлгож авлаа. Хоёрдугаарт одоо йог байна тийм ээ. Одоо тархины цусан хангамж хэдийд одоо нэг одоо дээддэг вэ гэдэг одоо дасгалыг сурч авлаа тийм ээ. Одоо толгоороо уруу харах гэдэг хөдөлгөөн чинь бас нэг тархины цусан хангамжийг бас сайжруулж байна тийм ээ. Олон сайхан хүмүүсийг харлаа, одоо ахмад настай хүмүүсийг харлаа. Тэд нэр яаж ойлгохгүй энэ олон жил хийсэн над зүйл аюу хүлэр дөөрэл болж байна. Бас багшийнхаа энэ нөгөө зөвлөмж, зөвлөгөө, лекц тийм ээ, тэр тархины бүтц татууд ажиллагаа энэ бүгдийг аюу гой нөгөө энгийн хэлбрээр хүмүүст ингэж хүргэж байгаа болохоор тэр чинь нөгөө хүлээ авалт нь аюу сайн байгаа байхгүй юу? Тэгээ би аюу их юм сурж авлаа. Тэгээд энийг бас ингээ хэрэгжүүлнэ, нөгөө чэжлэн гэдэг юм хэрэгжүүлнэ. Энэ бол яг өөр юм бол зорилт болгосон. Өглөө олгон йогага хийн. Оройдоо нөгөө дасглаа хийн. За бидний бол яг хөвшүүлнэ гэдэг нь сурч авлаа. Маш их баярлалаа бушаа.